Өмнөгов аймгийн Болон сумынхан ирээдүйн хөгжлөө аялалж уулчлал газар тариалан мал аж ахуй гэж тодорхойлж байна. Мөн энэ суманд тарж ургуулсан улаан лойлын амт чанар онцгой сайхан гэдгийг ч хэлж байна. Болон сум маань өөрөө бол газар тариалан мал аж ахуй аялал жуулчлал гэсэн үндсэн гурван чиглэлээр хөгжлөө тодорхойлсон байдаг. Тэрний дагуу одоо газар тариалан ганц тэжээнд тэтгэж байгаа булаг маань энэ булаг байгаа. 1937 оноос Анжигийн нөхрөлөлт гэж нэртэйгээр анх нь булгийг тушгилж газар тариалан эрхэлж байж байгаад 1952 онд болон сум байгуулагдсан. Ойр овийнхаа дөрвөн сумаас тасарсан. Бус сумдынхаа бол харцангуй залуу сум байгаа. Булган булгаас энэ хоёр том одоо цөөрмийг байгуулсан. Өнөөдрийн одоо тэр булганы алдартай улаан лойл бас тарайлагдаж байна. Тэгэхээр газар тарайлан болон мал аж ахуйгаар одоо хөгжиж байгаа булган сум маань одоо үнэхээр сайхан одоо бас хөгжиж байна. Хилдэ 150 тонн одоо улаан лойл помидор одоо авч зах зээлд нийлүүлдэг гэж байна. Энийг одоо бид нэр одоо бас энэ хөдөлмөрч энэ ард түмэнд одоо Монгол сэнсэн газрыг хэрэгжүүлэх бүх төсөл хөтөлбөрийг л одоо бид хөрсөн дээр нь боолох нь чухал байна гэж бодож байна. Өмнөгов аймгийн Болон сумын иргэд бодит ажил хийсэн улс төрд туршлагатай хүмүүсийг дэмжинэ гэдгээ илэрхийллээ.